Биш балык харсан уу? Үгүй, миний юм гэрэл мэл тавьчих яг чам. Оо тий. Биш мен сэнийг үзлээ. Үзлэгийг балаас сонслоо. Ингидэг гинэ нэг юм орс бичлэг үзсэн гэж. Ингиж байгаа л байж байгаа л тэгснэ. Хөө. Йоо. Тэгдэг гэж зэ. Тэгснэ байж байжсэн аа. Хөө. Йоо. Тэгжсэн. Ингиж байж өстө. Хөө.